Si bemol. Lá major. Fá diez. Si bemol major. Энийг нэг савайлах байгаа юм да. Заа нэг хитэн тасартан сайхан ажиллахыг хичээд газар авч тэнгэр нисэн явж байгаа юм сан. Хүү. Цаа чи нөгөө баяр баг нэж чи бүү юм болгоч гинөө. Яа чи? Сумын хилэн өгнүүд чи зүгээр араас дагаад гошуур болсон нэг ийм юм л тэгэл. Гар ирчээр тоос манаар гал явчих. Од байх сайхан юм а. Харин тийм ээ. Уулын чи өдөр 6 сарын дотор од болгоно гэж хэлсэн баяр магна. Тий. Тэгээ одоо чи өдөр одоо 8 сар болчиход ерөөс од болоогүй. Өөрөө л од болоод ялцаал яваадах юм. Хаашиим. 8 сар өнгөрч юм уу? Тэвлгүй яадаг юм бэ чи? Мэдээгүй явчих юм шүү дээ би. Таархамаар юм а. Өдөр болгон баяр магнагийн тухай яриа. Нар мандал баяр магнаг яриа л, нар чаргал баяр магнаг яриа л, шүн баяр магнаг зүйлээ л өгдөө баяр магна гэж чадчихсан ярэл ерөөс. Амьдрал бол ийм л биш шүү дээ. Яа, ямар чи бодлоо та баяр магна ингээл хундахтай уруул руугаа хөр ингээл ойртуул арчсан баяр магна. Номын сагийн бурмата гар даривгүй юу хөөхөмсг баяр магна. Ямар гоё. Согтуу балтанта барилцаад авлаа зодонч баяр магна. Ташаага тулаа зогслоо бөөрн бүүн баяр магна. Дээшээ харлаа бие тоцсон баяр магна. Доошаалаа өрөнд орцсон баяр магна. Дандаа баяр магнагийн тухай яриа. Яа, од байх нэр гоё юм аа. Өдр шүнгүү яривал тат нэр тий. Харин тийм ээ. Одгсээс толгойд төвсч явар сонивч бай. Би нөө бич хүндтэй хэлээрэ заа. Өчтөр шөнө өгчсэн багхгүй. Хоёр цаг үед. За. Тэсэ болон торид юм цав цагаа хөвчтэй хөнгөн гараад иртгий. Аа. Тэ харин үсгөө өгөөч гэдэг. Ямар гоё юм. Бөөм баяр анхудаа өн харин үсгөө өгч юм чинь. Амар кайфта зурчаал эргэл явж эргэ асан чи нөгөө хөгч хань нэвтлэ гараа явцсан шүү дээ. Юу вэ тэр? Сүнсэнд гараа үсгөө. Яа. Ай ай. За чи хүн хэлвэл би онгоо зомш. Үгүй. Ош. Аа. Зэрлэг гоё аялга орж ирсэн. Онгод орж ирээд. Тийм үү. Чи сонсох уу? Тэгээ л та. Чи энэ аялгыг сонсон гуцаа шүү тэгээд үйл явдал чи чиний нүдэнд харагдан заяо. За. Энэ бол зөв. Сос. За. Энэ юу? Мэдхгүй. Чи сайн сонсолтоо. За, сайн. Энэ юу? Яаж мэдхгүй ба? Энэ хулган гэдгийг заяо. Аа, цаа. Хулган өхнөөсөө гарч ирлээ, харлаа, юу ч байхгүй. Бөөм баяр галаа жаргалтай гүйлээ, гүгэл. Аймаа жаргалтай гүгэл. Гүйтсэн эдэсний яасан муу гараад. Яй. Хутгаан мэддэг жаргалтай гүгэлс, гүгэлс, гүгэлс. Муур гэдэг ойлгоцгаа. Гүгэлс, гүгэл. Муурыг хутгаан харлаа чадчлаа, муур барьж амлаа чадчлаа. Залгсаа, хихэрлээ, дуусаа. Яй. Зарайт л авдаг байж тий. Ийм хөгжим зохиоч чадхгүй. Өхгүй л байгаа байхгүй юу? Үн баяр магна. Өш баяр магны гэсэн эртээд энэгөө тоглолтын уусан бай. Би хүнтэй. Тийм үү? Тэр баригад төрчихсө та хуванта орилдолтой бол тоос буужгнаа л алаан болоод бөө юм болж байгаа юм чинь. Пик. Тий хэдэн хүн ирсэн? 15 хүн ирсэн гэж бодсон чинь. Удан ялах байсан шүү дээ. Нэг од олчоод нэг сумын төвөр ингээд алхачихсан хүн болгоо хараалаа. Ардгүй. Яа. Баяр багтаа. Тий. Ард. Хойлоо ингээд юу клуб руу орохтой яаж болох тоглолцоо орохтой. Нэг хөргөө. Яа. Тийм үү? Дүүрийн ухгүй багш шиг. За юу байцхан? Сайн байна уу? Тэр Улаанбаатар хот руу тэр хамтлагт явуулсан захины хараа ирсэн үү? Захаар нь ирээгүй л байна. Хүлээгээд л байна. Тэр одоо захаа яачдаг байна аа? Харин шууд энэ төрчихгүй. Ахлагчаа би нэг аялгуу зохисон танд сонирхолчих уу? За сонсоо тий. Энэ аягуу сонио ерөөсөй байхгүй сонио аялгуу. Жохон юм уран бүтээл сэтгэлгээтэй бай. За юу танаа. За за. За. Энэрэг сонсолтоо. Зөв юм багууд. Наач яст хөөрхөн аялгаа штэ тарэ. Энэ одоо ингэ шууд ингэ үгэн ороод ирж байгаа бохоо одоо шууд аялгуун дэрэсэ. Нартаа борооны дусал шиг чамтаган цугалах сайхна. Yeah yeah уу. Бур наач мочаа шиг бур өргөжүүлээд явмаар юм ба штэ. Давх яма шим барьж явя, ном сонин уншя, номодо тарья. Энийг бүгдээрээ гасет болгоно. Энэ бол үнэхээр юу вэ? Мам унаашир байж таа ч юм уу? Яах гээд байд юм бэ чи? Битэн ингэж л та. Эхлээд бас нэг ая зохиосон гэсэн чиг чиг гин чинээ биштэй гэдэг бас өөрчлөлт чи. Бол заяо занаа. Яг уран бүтээл сэтгэлгээтэй бай заяо. Гитараа өдөр. Маргааш 3 дугаар баг дээр бүгдөө тоглолттой. 10 билээ зарчихсан гэж байна. Нэг нь 200-аар зарчлаа. Энэ бол том амжилт. Орд нь бид нар 100-аар тоглолдог байсан. Энэ удаа 200. Манай хамтлаг нийт гарч байгаа шин шүү. Улаанбаатар хотод гоё дуу гарчээ. Аа.
Бисти стун бауа Бисти хай левне Агдам бакю Инсан сам пак Энэр үнэхээр үнэн үгтэй дошо. Баяма. Яруу найрагч нэг ямар хүн байдаг байна. Энэ нэштэ шүлэг аваад гой дуу хийсэн. За анхаар билнөө. За сургалт. Өчтөр юм да. И раз, 1 2 3 и. Танцсан хашаа татсан Доксот багы хатангат бигүүдэрч тиврээ баруухан газар дээрч шимийн хин суухад чимийн юдо ягажгүй бидээ яаж бичвэ сди аав бид хурудан хурудан ачти юрлтэрдөө юрлтэ эжа бид хурудан ойе инхийн юрлтэрдөө ойе аави мами ачти чүнэлдээ эжигэн би Хайдэ дэнэ Амин нас та сухан оргоо Нэндигэл би дүүрэхгүй Арти багштай уучлаач Оо оо яа яа Стинги би сургууд минь байна Байна Ачи хайруулна Хайруулна Алтны дэм бадрахана Дууныг хайр сургуйла Дууны юрал өргөө Өргөө Дой. Одоо хүч үзүүлээ л да. Одоо бүх юм болчихлоо. Жинкэн кайф. Үсгэлт л да. Яа, тэгээд маидрийн гац. Тэр газар очиж тоглоё л да, тий? Олон Улаанбаатараас тэр захааны хараа руу. Манай хамтгийг уриалуул тэгээд бид нар ол боллоо гэсэн үг шүү дээ. Аа. Хаалгуу. Хаалгуу. Нимбэ. Гингэнэ. Бэ. Э, магна. Ядарга удаан удаан пэн байж тээ. Ара. Яах гэдэг бай. Таахгүй. Тэрийг хара. Алиг. Чи яах гэдэг юм бэ? Э. Юу гар ус авч болон цай. Тэрийг болцол байна. Эхлээ чи минийхийг авчихдаг уу? А чиний гарын үсгээр яах вэ? Тэгвэл чам гуулзуулахгүй. Э за авъя л да. За ц. Гэт гараа. Гоё шүү. За баяр та. Ой. Ой юу вэ? Дахиад очих нь өөрөө. Тийм байхгүй. Оо. За ца. Э гарынхаа өсгөө өчтөхөө гуйж чи зайл та. Э гуйж чи. Чи ямар ядаргаатай бай чи яваад өгдөхгүй аа. Явчихж штэ чамаг ош. За байча байча яваа. Явчих чи. Яг алтчих штэ. Яа. Боё. Оо юу вэ? Баяр магнаг ивдсэн биш. Ямар гоё. За одоо уулз идэхүү. Магна. Магна. Яй. Ямар гоё юм бэ? Миний пен. Угэн бод. Чи миний пен шүү дээ. Оо, магна. Ээ, магнаста. Чаша, чаша, чаша. Ээ, ганцхан нүдэрэ харж л таа тэхүү. Чамайг харахгүй байхаар би үнэхээр амьдрч чадахгүй байна. Ямар ядаргаатай охин бэ? Магна, ганцхан нүдэрэ харж л таа гуйж шүү дээ. Йоо, за. За болов уу? Йоо, йоо. Магна, би чамайг харил. Оо магна би чамд амар хайртай миний амьдралын утга учраас чи чаваас та дургу үргэсэн үнийг од босмор гэж хараамаар юм байна да гэж таарав. Би чамаг харилта би чамд амар хайртай би чиний за зүгээр зогсож байгаа чи. За батуу ой ой магна би чамд амар хайртай би чиний төлөө юу ч хийхэдлэг магна би чи намайг шавьяалгаад очих би дуучин бол идэхүү чи миний төлөө юу ч хийх бидэн гэсэн үг. Юу би чамаас нэг юм гуй чи зүгээр зогсоо чи зүгээр зогсоо заалта за чи ятаж За я тэгвэл энийг үлээж өгчихлээ я та. Шингэмэр үү заяо. Зааш. Чи ингэж юу? Минийт чи зүгээр зогсоош энийг үлээж зогсоо гэж зогсооч та. Минийт чи юу ч хийхгүй тийм ээ? Хий. Түгэлч чамд би нэг үг хэлье. Чи энэ сумаас зайлаад үг. Хэ? Энэ сумаас зайлаад үг. Түгэл миний сэтгэл үнэхээр амгалан баймаар байна. Би зайлахаар уу? Тийм байна. Чи нэрэ баярлах юм уу? Америк баярлах. Ямар гоё вэ? Тэгвэл би зайлцсан уу? Зайлцсан гар одоо ёо одоо ёо. Магна чи надад ганцхан гарынхаа өсгийг өгчтгүү. Би тэгээд өдөр шөнөгүй хараад чамайгаа бодоод санахгүй шин.
За. Солгоо гараараа зурнаа чамд бол. За. Ямар гоё юм бэ? Магна. За, яваа тай. Чи бол миний хувьд нар, сар, одмын ахгүй юу? За чи миний хувьд шороо, чолоо модоо тэгээ хөөмөө. За яв. Магна, би чамд амар хайртай. Би тэгээд чамаа хідэж мартахгүй хайртай гэж. Стоо, яв. За. Дайла чи ятаргатай юм би. За. Йоу. За. Я байжул мон гоё. Жоох го тим болон заа юу. Олон хөдөлмөрч бай заа юу. Над шиг од болон заа юу. Аглагч аа. Хөргээд суучихгүй. Ор. Чи дуртагаараа суухгүй юу? Оо, бас гартаан захиа. Сайн байцгаана ахнараа. Дагча. Тема. Харин захиа юу те? Йой. Өгшин залуугаа хамдарчих юм а. За яв. Аа, гоё юм а. Йо. Хөөш, дахиад захиа өчүүл энэ хавар өх хүмүүс байгаа шүү. За яв. Баяртай магна. Таа, за гисне баяртай гэдээ яваач. Йой. Үншил та, гоё шүү. Гоё байдгийн байл шүү. Баян уншихаар сүулдэ дургу үрд юм а. Үнэхээр бас муухай байдгүй байхгүй баян уншихаар. Залхдаг байхгүй хүн чинь. Наач буруу хатсан юм шүү. Тийм ээ. Ингиж харж байгаа биш ээ. Зүгээр ингээд болоош тийм. Хүү амта хараагүй зү. Шат тими. За, юу гэж чинь? Сайн байцгаана уу? Мэргэжил нэг тандуу да. Хотоос ирсэн байна шүү дээ. Мэргэжил нэг гэсэн байна шүү дээ. Улаанбаатар хотоос ирсэн байна. Та бүхний ажил үйлс сайн уу? Би бүхэн танаа хамтлагтай дуршлах солилцмаар байна. Энэ захилгааныг аваад хариу захилгаан яаралтай хэлгэнэ үү? Дорн говийн Симба хамтлаг гэдэг. Оо. Уцаа өрөөд ирсэн байна шүү. Уцаа ирсэн байна шүү. Энэ доотлын энэ хариун юм уу? Энэ юу вэ? Энэ хариун юм уу? Юу гэсэн үг вэ? Мэдхгүй энэ одоо ингэ. Аа. Наашир андуудаа, наашир андуудаа. Ой. Цумагнаа. Ой. Удаасна. За ингэж бүгд нэр Улаанбаатар гэдэг хот айл руу явцгаах нь. За. Бүгд нэр хувийн мэдлэлээ базаа. За. За, түдэн зам заа юу? Бодлоо тэр Улаанбаатар тоггүй үз. За. Юугаар явах вэ гэвэл алхаж явна. Оо гоё. Алхах үү? Зардлын мөнгө авах юм ч өөр яах юм? Өвлийн гуцаавар яах юм? Дөрөв өдөр дамж алхах байх ойлгомжтой. Тийм ээ. Хөөс тэгэхээр ингийн. Гарын ус сурах цааснуудаа нэг ус эндээс бэлдээд аваа явчих тийм ээ. Би наад руу ч одоо фенүүтэй харин шүү. Хөө юм болоо. Гарын ус зураалын. Ятраад болох баяр магна ороороо болох байлээ шүү. Тэг бүгд зураалын. Тий. Зураа. Би чи яах гэж байна чи. Тий. Тий. Маргааш өглөө бүгд 8 цагт хөдөлсөн байшгүй. Хорн хой фи ба удамаас уршаа. Заавал тийш хамт яа. Атрин шиммер пуру She's out of my life She's out of my life Хүн баригдуулаад яах гэдэг юм чи? Өнгө цэвэрхэн Өнгө цэвэрхэн авахлаа доогор. Шүү дааша. Шүү дааша. Дахиад. Наа чи өнгө зүгээр амьсгаа гараад шүү дээ. Ойл үл. Аах гэл амьсгаа гарах юм. Наа чи сурж явах замнаа таана байна. Хаяа гамаа уншил та. Би наа чи маркетинг менежмент хийгээд байна мэдв. Түл яж байгаа бүжгээ сайн хийл. Дугай чи. За. Та нар нэг их жоо ад үзээд байгаагүй юу? Гүйг. Ха? Гүйг. Тийм байхгүй шүү мэдв. Гүйг ахлах гэж байна. Хамтлаг гэдгийн учир утгыг мэдв үү? Гүй. Хамтлаг гэсэн үг мэдв. Аа, цаатай мэдээг очиод намайг доош нь хаяад байгаа байх мэдв. Чирээд яв.
Та дөрөв дууд би нүүрээрээ дуулчих мэдээ. Ойлгосон. За. Наад бүх маркетинг гэж би хийж байгаа шүү мэдээ. За. Гэрлээ аваа. Ирцэн явсан шүү дээ. Намайг дуулах би хийсэн шүү дээ. За. Миний дүү энэ хөдөөнөө санах ямар юм ирлээ. Улаан асартаа улаан дээлтэй юм ирээ. 6 сарын дотор айгүй хурдан өссөн биш мэдээ. За. Концертн дээр би дааж хоёр дуулсан ойлгосон уу? Ямар гоё юм. За. Та бүхэн сонд хоёр ярилцлагач дээр бүгдээрээ сайхан бэлтгэлтэй гэж бодож ойлгосон уу? Амгачаа. Замдаа өнгөө бэлтээ яв. Юу вэ? Яана. Өнгөө цэвэрхэн авч удах шал буруу өнгө айлал явчих юм. Бид ийм ахлагчтай өтгөө. Бид нар цаав ийм ахлагчтай байх юм байна. Нэг бол энэ чэнэл байж байгаа. А нэг бол энэ чэнэл байж байгаа юм байна. Ер нь бид нарт ямар ч тийм арга зам алга бүжгэ хийж гинүү чадахгүй. Нихэд их маркетинг менежмент ярьсан хүн яа ч чадах юм бэ? Кими татва. Чи яах гээд байгаа юм чи? Өгсөн би тал дээр шууд муулах юм а чи яа? Тийш. Яах гээд байгаа чи? Тийш. Чи сайн тэр мө. Тийш. Бүгд тэ бэлтгэлээ юм шүү мэдүү. За. Нэг нэг дэж татээ л даа ш. За. Өнгө юу лээ? Та бүр хин явахгүй байна. Үнэхээр явахгүй. Тэгэд энэ хүнийг ойлгохтой чирээч гэнэ дээ. Бид чирээлээд өөрөө ойлгохтой чирэгдэхгүй уу гэсэн. Тийм шүү. Тийм шүү. Тийм шүү. Бас яг бэлтгэлээ тоглолтнер бид хэд гараад дуудлаа. Мань хүн бүгэ хадаад. А чөөд ингэ бүтгэлч. Амраа. Бүтгэлж чадахгүй шүү. Тэгэл наад чинь пороолдоод байгаа юм шүү аа. Нэг нэгээг муусан ч ардаж байгаа хяналтаа муул та яах гэдэг юм бэ? Гэрлийн нааш. А яасан? Тэр өчтөрийн дунд дэр дундуурны ягаад хөөлэйдсэн чи? Оо би юу? Нутга мутга санаад байгаа юм уу? Гэ, нутга санааг үлдээ. Яасан? Гэ тэгтээ. Ачаа хань юм наа? Хөвсгөлд явж байна. Юу? Өнгөцс юм шүү. Би мэдэж ин араас нь орноо. За. Гэтэ зүгээр ахлагч надад итгээр за би хичээнэ. За хоёр дугаарыг үзчихье. За. За тэгээ. Хөдөгийн андрэг хүн хачин хүн зам бичгээр сэн хачин хөтөн бороо дээртэй хэрэггүй дачин хөдөгийн тэр ертөө ятом хачин Айма, тэг цэцэг юм а? Зас тэдний тухай ярих гэхээр мэдгүй юм а? Айми дүүм тэдний хот бооч юм а? Хой шо! Хой, бүжиг ястаа болж ин! Ёш, гэрдэ чи ястаа гой харагч ин ша! Манага бүгдээр гой болж ин! Хой, инч юм ахгүй! Хой! Би яч ятаган бэ? Манай ахлагч явсан гоё. Манай ахлагч говьтэрд байна тий. Бид нар гоё, бид нар гоё гэдэг юм чи. Би дуулаад байгаа юм шинэ ачаа. За. Манай ахлагч гоё нь. Явь. За. За. Энэ юун зудын царайтай болсоо тэ. Голыг нь хоньны нэг хайцсан биш толгой дээр. Хам байцхан уу? Хуй. Ахч очооч нэрээ бодлоо уулалтаа. Зэрэгтэй зэрэгтэй зэрэгтэй. Дорн говийн Сэмба хамтлагийн ахлагч Баяр Магна. Ана ахлагч юм бэ? Ээ юм шиг байна. Өчтөр та юу? А би бол биш. За таала биш. Та юу? Өчтөр би юмсан. Оо ямар ахлагч биш юм шиг царайтай хүн бэ? Монгсаа. Баяр магнаа. Энэ юу уусууд? Аргон ч зана. Шагшуур ч дэгий. Яаж юм? Дуршлах солилцъя. Хинтээ. Та нартай. Юу гэсэн үг? Юу юу гэсэн үг? Та нар захаа авчих юм шүү дээ. Хариугийн ч дагуул ирж байна. Аа? Ээ ирж байгаа юм шүү. Биш. Ахчаа. Юу цаагам нөө 6 7 сарын өмнө бидний хүлээж аваачаад Дорн гавийн Симба гэдэг хамтлаг бай танаа хамтлагтай дуршлах солилцъя гэнийг залтилсэн шүү. Оо тий, юу штэ бид нар тэрэнд их тодорхой хариу өгсөн санагдах юм. Тэгээ тэр хариу гэж дагуу ирж байгаа юм шүү харин. Юу гэсэн үг вэ? Юу юу гэсэн үг вэ та нар?
Дээшээ ингээд нисээд онгоцоор хүрээд ирэх хэрэг бид нар газараа явгүй яваад хүрээд ирлээ. За одоо тэгээд ойлгоцсон бол яг үгүй. Нэгэнт ирд юм чи үс чарах юм байл үзүүлч. Үзүүлчих. За дөрөвөн цим ба цумавна. За хурдлаараа бид нар жоо ажилтаа байгаа шүү. Шүүлс мүс арчих цаасаа бэлдчих. Бүлээ. Эхлэе. Раз, нэг, хоёрын гурав. И. Ахдаа сэтгэл бамбан даду ачсан уу. Амрын мац сайдын гэсэн хүсэн уу. Алтан бирэм байх тийсэн даду сайн уу. Ахдаа муца гэсэн хүсэн уу. Сайн сайн. Дана юу болж байна? Дана юу болж байна? Дана дана дана. Яг яач ва яга гатч ва. Би яг ингээ гацсан байна шүү дээ. Ямар нэг юм ингээ хурдлаад хурдлаад чи өнгөө болчихлоо. Дана юу болоод байна? Нанчин дана. Яасан бэ? Хаян зам тос ороод гацсан юм шиг байна. Хаацга бэ? Наахмат хан шадахгүй яасан бэ? Ахнаас бэрлэн дээр ороо гэж хэлээд байсан шүү дээ. Таатад гуй ямар нэгэн аргаар дуусан дана. Зана яаж вэ? Чи муу яаж байгаа юм бэ? Та хөгжмөгжм шалхахд яасан бай чим уу? Анхаараасаа презент дээр ороо гэж чи сонигоор ороод ач тоосороо гацсан биш. Хамтлаас гацнаа л хоёрыг заа юу? Би яасан, би яасан. Очгоо та цайлаа заа юу? Анхаараасаа яасан. Биширчч. Та шокын дортл авсан биш та. Ангац сууч чи. Бид нар одолчжээ. Амид төгч юм байна. Гар барьмааргүй байна. Чи өөрхөн бацсан байна. Чи явна заа ёо. Сайн хөдлөмөрлөө заа ёо. Яста хэлэх үг алга. Юугаа хэлэх үү? Энэ одоо ямар концерт гэж вэ? Жинкэн ампрагит гацалт. Ямар юм аа? Ампрагит гацалт гэж. Бид нар нэг жоох юм бэлдсэн та нар үздэг юм уу? Яриад их зүгээр хийгэл үзүүл л дээ. Нэг л амаараа л ярьсан хүмүүс байгаа та нар. Зүгээр хийгэл үзүүл л дээ. Тэр чинь харья л та. Өөрхөн бацаа нар. Ваа, чааш маш яраад их сүртэй юм байна. Яасан бэ? Хөө тэр гал гарч ийн. Үгүй байт юм аа. Тийм байт. Биш биш. Гал биш ээ. Ээ чи юу ээ? За та нартай ч юу ярих вдэ? Та нар их том усуд юм байна. Үгүй та нар том оо. Үгүй та нар том оо. Үгүй та нар том. Гэрлээ. Аа. Эц намайг дуудсан уу? Энэ гурван залуу туслаараа заая. За. Өдрийн хоолнд оруулах. Оо хоол өгч байгаа маш. Үгүй.
Тэгээ бол тэгвэл явах зардал дээр нь тусалдараа зөө. За за ойлголаа. Өөхөн чи бүжгээ хөвчлөөд хөөрхөн бүжгэлт юм ба шүү. Яасан явахаар оцсон байноу те. Чи нэрж уулзаараа зөө явах таа. Чи явна. Тэгтээ чи там руу явна. Хамтаа хамт явна зөө. Юу за за та гуру ингээд одоо өдрийнхөө хоолыг идээ тэгээд оройнхоо хоолыг идээд маргааш шүглөө онгоцоор нисэн за. Онгоцоор явах юм уу? Тэгнь. Зүг зүг зардлын мөнгө авчи. Яаж байгаа? Алхаад явчи. Сурцсан юм уу? Бид нар сурцсан. Замдаа тансаглал явчих шүү. Гүй зүгээрээ хоол нь тангацтай өгнөө. Тэгээ одоо тийшээгээ очиод хоол идэх. Сайн галгарууд нь тийгээ давараа тэр хоолнуудын заяа юу. За. Мод. Магна. Хийм сонсож байгаа байх та сайн. Магна. Хоёрдогоо хий сонсоод багтай. Магна. Та намайг дуудсан уу гатантан хатагтай? Аха би өөрийн чинь дуудаад юу та намайг танихгүй байна уу? Гүү. Оо. Та намайг таньд юм уу? Тань нь та их гоё дуулдаг шүү. Аа хотлоо. Хүн тавлаа. Гүй тавдаагүй. Та тайзан дээр дуулж байхдаа үнэхээр гоё харагддаг. Та манай хамтлагийг дорногов дуулж байхдаа харсан юм уу? Харсан, хардггүй ядгий. Би өдрө алхах үддэг байсан байхгүй юу? Та дорногов их үү? Тийм ээ. Одоо тань чинь юу намайг? Гүй. Аа. Танихгүй юм байна аа. Оо. Арай хим биш үү? Ингиж өөрчлөгдөн ч гэж юу байх вэ? За за. Надад би явъя та хаалаа. Чи надад гарынхаа үсгийг өгөөч. Та бити хүн дарамжлаад бай. Та надад гарын үсгийг өгчээч хутлаа явуулаа. За за. Яшиг яшиг би өгч чадахгүй нэ. Та одоо яв та. Жоб мэдв. Ядаргаатай. Дандаа хойноос гүйдгий. Од болох үнэхээр дайтай. Жоб жоб жоб. Ин чи яста мэдрэл хөөх нь үгүй юу чи? Жоо, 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 жоо. Өөрөө дутчихад хүний жоо. Жоо. Гэрхи. Чи юу? Гэрдэ. Би гүгээд байхын цаашаа. Чи наашрах уу? Би цаашрах уу? Чамаг намайг танихгүй нь гэж хитлээ. Чамаг та ингэ ороод ирсэн чи би бүр сандраад миний дүр хитлээ. Хай яв яв жоо гэхээр саналаа штий. Хаяг намайг санахгүй гэж айлаа шүү. Би таныг ер нь их таньсан шүү. Чи чи бурхам шал өөр болжээ. Шүтмээр болжээ чи. Юу энэ да магна? Тавин доо нотгтаа гитараа тоглоо. Агууд дээр очи тоглоо л байж. Аха. Нотгаач би санаж шүү. Нотгаас санахасаа гадна би чамайг бас жаахан санасан шүү. Би чамайг санааг байж гад одоо санаж байна. Санхаарч багчаж яана. Магна, би чамаг үнэхээр мартаж чадахгүй юм байна те. Чи миний амьдралын нар сар од минь үнэхээр надад хിവэрэл байх юм. Чи бол миний хувьд ангараг бархас юу юу юм те. Магна, би чамд хайртай. Би чамаг мартаж чадахгүй нэ. Элмен ханас чудода хайсан зүрх минь чам руу тэмүүлнэ мөрөгийн зүдэнд чамтайгаа мөр хамт байсан мөхи хайрын тэнгэр нар болгий чамайгаа Чам хай